үед нийгмийн хамгааллын тогтолцооны суурь шинжил болох нийгмийн ажилтны тухай хуулийн төслийг онцолж байгаа. Тэгэхээр CNBC-ийн студид улсын хурлын гишүүн Саран Чулуунтагтай оролцож байна. Тэгэхээр энэ хууль бодиттой систем яг ямар асуудлыг шийдэх гэж байгаа талаар хоёулаа ярилцлага эхлэхдээ ер нь яг нийгмийн ажилтны тухай хууль гэхээр яг ямар тогтолцооны асуудлыг шийдэж байгаа. Одоо өнөөдрийн хамгийн том цоорхой хаана байна гэж та бүхэн харж байгаа. За нийгмийн ажилтан одоо жишээлбэл та нөгөө Холливуудын кинонуудыг одоо үздэг үү? Америкийн кинон дээр гарахаар би нийгмийн ажилтнтайгаа ярилцах хэрэгтэй байна. Манай нийгмийн ажилтан ингэж зөвлөлөө гэж нэг тэгдэг шүү дээ, тий. Тэн дээр яг одоо жинхнээсээ одоо сайн юу гэдгийг зөв тогтолцоо нийгмийн ажилтан байгаа тогтолцоо яадаг вэ гэхээр хувь хүн, гэр бүл, бүлэг, олон нийтийн ийм төвшин төвшөнд нь тохирсон асуудлуудыг нийгмийн асуудлуудыг нь оношлоод за юу нь болж юу нь болохгүй байна, даваа тал нь юу байна, энэ хувь хүнд ямар асуудлаа шийдвэрлэх болох гээд нь гэдэг нь ярилцаж шийдвэрлэдэг ийм мэргэжилтэн баггүй. Тэгээ энэ хүмүүс нь хороо, сургууль, сум, нийгмийн ажил биш одоо эрүүл мэндийн салбарт те бүх салбарт ингээд яг энэ мэргэжлийнхаа төвшөнд үүргийг гүйцэтгэдэг хүмүүсийг хэлдэг. Өөрөөр хэлбэл эхлээд заавал асуудлыг оншилдог гэсэн. Жишээлх юм бол бид нар ингээд нөгөө өөрөө өөрсдийгөө оншилдог штэ монголчууд. За миний нэг энэ хавар өвдөд байх юм. Би нэг одоо эмрат харуулчмаар байна гэх юм уу те. Тэрэн шиг ингэж өөрийгөө оншилдог биш. Өөрийнхөө асуудлуудыг мэргэжлийн хүмүүстэй мэргэжлийн эмчт үзүүлж бид нар ч одоо оншоо мэдэх ёстой штэ те. Тэр шиг нийгмийн ажилтан бол нийгмийн эмч гэх юм уу одоо нийгмийн асуудлыг оншилдог хүмүүс гэсэн. Тэгэхээр яг энэ тогтолцоогоор өнөөдөр бас бүрэн дүүрэн ажиллаж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг шийдвэрлэхийн тулд энэ хуулийн төслийг өргөн барьж байгаа гэсэн. Тэгэхээр хуулийн төсөл хилцэгдээд батлагдаад амьдралд хэрэгжсэний дараа бол иргэдэд үйлчлэх ёстой, иргэдийн амьдралыг хөнгөвчлөх ёстой шүү дээ. Тэгэхээр яг Монгол иргэдийн одоо Монгол улсын иргэдийн хувьд яг ямар хөө өөрчлөлтийг авч ирнэ гэж хүлээлт байгаа юм. За манай улсад одоо байгаа нийгмийн ажилтнуудын анхны ойлголт гэх юм уу да одоо 30 жил явчихсан хүмүүсийн ойлголт бол нийгмийн ажлын талаар ойлгохдоо emergency буюу яаралтай тусламжийн үед хариу арга хэмжээ авдаг хүмүүсийг ойлгож байгаа. Тэр бол нийгмийн ажлын функц мөн үү мөн. Гэхдээ одоо бид нар ямар жинхэнэ нийгмийн ажлыг чиглүүлэх ёстой вэ гэхээр хөгжилд чиглэсэн нийгмийн ажлыг хийх ёстой. Өөрөөр хэлбэл та бүтээр одоо хорон дээр очиод нэг одоо нийгмийн даатгалын асуудал, төрийн асуудал, халамжийн асуудлуудаа нэг ахмад настай хүнд хөөцөлдөж өгөх хэрэгтэй боллоо л тийм. Эсвэл одоо нэг хөгжлийн бэрхшээлтэй хүн ажилд орох хэрэгтэй боллоо гэж бод. Тэгэхээр тэр хүн яг өнөөдөр одоо юу гэдгийг нөгөө өөрт нь яг өнөөдрийн байгаа байдал дээр тэр хүнд ямар даваа талгаа ямар ажлыг бололцоод байгаа юм болоо тийм. Хосолд орохын өмнө энэ хүн ямар даваа талтай байсан юм болоо, юу хиймээр байгаа юм болоо гэдгийг нь нийгмийн ажилтан л тэрийг зөв онцлогоо хийж гаргаж чадна. Тэгээд тэнд нь тохирсон хөтөлбөр байвал холбож зуучлаад тодорхой одоо аргачлалын дагуу баян нөхцөл байдлын үнэлгээ хийгээд холбож зуучлаад нөгөө хүн ажилд оруулна. За ажил орсныхан дараа эргээд арга гэртээ нь уулзч ярилцсан тийм. За танаа одоо гэр бүлийн гишүү юм учраас ингэ хэрэгтэй байх шүү, ингэж дэмжих хэрэгтэй байх шүү гэдэг юм уу. За энэ бол жишээлбэл халамжинд байгаа юм уу, өөрийнхөө амьдрал идэвхгүй байгаа одоо тий өөрийгөө чадахгүй болохгүй гэж бодсон хүмүүсийг амьдралыг өөдөн татахад маш чухал одоо ажил гэсэн үг. За тэгвэл жишээ аваад үзэхээр гинтийн одоо эмнэлэг твтж байгаа нэг хүн байлаа гэж үтэй тий осол гэмтэл юм уу эсвэл одоо юу гэдгийг төлөвлөгөө байжгаад тэгээ амьдралын гай зовлонгоор хүнд байдалд орлоо. Тэгвэл тэр хүнд эмнэлэг дээр нэг нийгмийн ажилд уулзна. За та яаж одоо группийг хөдөлгддгийг, группт яаж ордгийг, хиймэл хөл гарыг хаанаас авдгийг тий дараагийнхаа ийм одоо амьдралд ямар даван туулах боломж танд байна гэдэг гэр бүлийнхэн зөвлөгөө өгнө гэсэн. Энд чинь өөрөө тэр хүнийг хоёр дахь хүнд байдалд орохоос сэргийлж байгаа ажил гэхгүй. Тэгэхээр иймэрхүү маягаар иргэдийн амьдрал буюу одоо хүнд хэцүү нөхцөлд орсон, амьдралын хүнд хэцүү явдал тулгамдсан, амьдралд нь хүнд хэцүү зүйл тохиолдсон хүмүүсийг эргэж татаж гаргаад нийгмийн амьдралд буцаан оруулахад нь маш их өөрчлөлтүүд гарна гэсэн. Тэгээ энэ нь дам утгаараа болохоор нөгөө халамжаас хөдөлмөрт бодлого тий. За ажилгүйдлийн төвшин сайжирна. За дээрэс нь урьдчилан сэргийлэлт буюу бид нар нөгөө нэг анхны урьдчилан сэргийлэлт яриад байгаа болохоос биш хоёр дахь удаага хүндрэхээс сэргийлдэг зүйл бол маш хоцрогдоод байгаа байхгүй. Тэр буурна гэсэн үг. Тогтолцоог нэг талд өргөжүүлж байгаа гэдэг. Өргөжүүлж байгаа. Тэгсэн тохиолдолд хамгийн гол асуудал байгаа шүү дээ. Төсвийг нь яаж шийдэх юм бол гэхээр. Яг нь төсөв бол одоогийн байгаа хууль болон засгийн газрын төлөвлөгөөнд бол энэ төсвүүд нь
төсөв төлөвлөгдөд ингээ явж байгаа ажлууд байгаа. Тэгэхээр бид нар цоо шинээр гинт одоо улсын төсөвд байхгүй зүйлийг оруулж ирэл тэ ийм төсөвтэй гэдэг юм ярихдаггүй. За энэ хууль дээр төсөв дээр ганцхан шин одоо төсөв зардал гарах нэг зүйл бол мэдээллийн сан гэдэг зүйл дээр төсөв гарна гэсэн үг. Энэ нь яадаг вэ гэхээр би одоо иргэн А тэр хорон дээр юм уу одоо тэр халамжийн газар нийгмийн ажлын үйлчлэгээ авсан бол дараа нь юу болов гэдэг тэр мэдээллийн урсгалыг цэгцлэх системийн ийм ажлуудыг хийгдэн гэсэн үг. Манай төрийн цахим мэдээлэл бол харьцангуй нэг үе бодвол сайжирч байгаа. Маш олон өгөгдлийг бид нар цуглуулсан. Бид нар одоо юунд дуртай байгаа гэхээр тэр өгөгдлүүдийг хооронд нь уялдуулж холбоод дараагийн түвшинд аваачиж түн шинжилгээ хийж агаад тухайн хүндээ зориулсан үйлчлэгийг тэгвэл яаж төлөвлөх юм, хаашин шилжүүлэх юм гэдгийг бид нар хийж чаддаг байхгүй. Тэгэхээр нийгмийн ажлын энэ хуулийг дагалдаж энэ мэдээллийн сангийн тогтолцоог шинжлэх ийм төсвийн зардал байна гэсэн үг. За мөн бид нар энэ дээр холбоо байгуулах ажлыг хэрэгцээ бий болгоод өгчин. Тэгэхээр мэрэгжлийн холбоод яадаг вэ гэхээр өрсөлдөөнийг бий болгоод жинхэнэ мэрэгжлийн гэдэг тэр тодтгол руу ингээд явдаг хгүй юу? Аль ч улсад мэрэгжлийн холбоо гэдэг зүйл. Тэгэхээр тэрийг бий болгох хэрэгцээ үнцэн бий болгоо. Тэр холбоотой төлөөлж засгийн газар өөрөө ярьж тэр цалин болон ажлын нөхцөл хөдөлмөрийн баталгаагаа ярьдаг ийм тогтолцоор явж байгаа гэсэн үг байхгүй. Хамгийн сүүлд асуухад мэдээж хууль батлагдах нэг хэрэг батлагдсны дараа ер нь цаасан дээр үлдэх байх бодит амьдралд хэрэгжихийг ер нь тав хүн яаж баталгаажуулж харж байгаа. За одоогоор нэг 6000 орчим нийгмийн ажилтнууд манад ажиллаж байгаа. Улсын хэмжээнд тий. Тэн дээр бид нар төрийн бусынхаа яаж оруулчихад байгаа, төрд ажиллаж байгаа, оруулаад байгаа. Нийгмийн ажилтнуудын хувьд энэ хууль хүлээг хамгийн хүлээлттэй байгаа гэсэн. Бараг сүүлийн 5 жил ярьсан юм шиг. Тэгэхээр мэрэгжлийн хүмүүсийн тэр холбоо болон тэр холбоонд орох бүх одоо ажилтнуудтай энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн өөрсдийн бас хүчин чармаалт энэ дээр чухал хамаатай. Ер нь бол яг хуулийг хэрэгжүүлэхэд 4 жил орчмын төлөвлөгөө заавал байх ёстой. Тэрний дараа эргээд юугаа үнэлээд дараагийн шатнд юуг засах уу гэдгээ засаж явдаг ийм л зөв тогтолтой шүү хууль бол. Тэгэхээр энэ дээр мэрэгжлийн холбооны үүрэг оролцоо болон миний хувьд болон одоо натаа хамт өргөн барьж байгаа гишүүдийн хувьд бас нэлээд төлөвлөгөөнүүд гаргаж ингэж ажиллана гэсэн. Өөрөөр хэлбэл хуулиа эргээд хэрэгжүүлэх тэр хяналтыг нь бас энэ дээр бас яригдчихэж байгаа. За мөн хуулийн дээр шилжилтийн төлөвлөгөө маягаар орох зүйлүүд байгаа. Тэр нь юу вэ гэхээр одоо ажиллаж байгаа нийгмийн ажлын оронтон дээр байгаа хүмүүсээ дахин сургах асуудал байгаа. Дахин сургаж аажмаар одоо мэрэгжлийн тэр онцлогоог нь хийдэг болгоё, тий? Мэрэгжлийн ёс зүйн рүү нь аваачи. Олон улсын түвшинд байгаа тэр хэрэгсэл түүлийг нь заая. За мэдээллийн сангаа ашиглаж хооронд нь урсгалыг нь тэгцлэе гэдэг ажил бол нэг өдөр хууль батлагдаад хийчих зүйл биш. Тэр энэ бол бараг 4-5 жилийн үргэлжлэх процесс байна. Аажмаар үйлжсэн юм. За их баярлалаа танд бид дээрээс логсонд. Ингээд нийгмийн ажилтны тогтолцоог хуулийн төвшин шинжлэх оролдлого бодит нөлөө мөн хэрэгжилтийн сорилтуудын талаар ярилцлаа. Энэхүү сэдв нь мэдээж зөвхөн халамжийн бодлого биш харин нийгмийн тогтвортой байдлын суурь асуудал болж байх шиг байна. Тэгэхээр бид энэхүү сэдвийг өргөжлүүлж илүү гүнзгий баримжаа өгсөн мэдээллийг тав хүнд хүргэх болно. Өнөөдрийн хувьд бол орж ирсэн улсын хурлын гишүүн Саран Чулуун хууль санаачлагчийн хувьд бол өнөөдөр CNBC-д ярилцлага өглөө.